Ингээд та AirDrop-д хэдийн оролцож, Bull Token-ийг зарцаасны төлөө Ultima Crypto-валютаар өдөр тутмын шагналд дараадаг тогломын сангийн гишүүн болсон. Та сангаас өдөр тутмын шагналыг хэрхэн авах талаар аль хэдийн олж мэдсэн. Одоо ашгаа нэмэгдүүлэхин тулд авсан шагналтайгаа юу хийх талаар ярилцгаая. Хамгийн хялбар бөгөөд хамгийн ашигтай арга бол Ultima санд хүлээн авсан урамшууллаа зарцаах юм. Энэ заварт бид Ultima санд хүлээн авсан шагналаа хэрхэн амархан хурдан зарцаахыг тайлбарлана. Токен зарцаах (freezing) зарцаах үйл явцыг эхлүүлэх өмнө нэг чухал дүрмийг анхаарна уу. Ultima токенийг зарцаах эсвэл зарцаалтаас гаргах дурын үйлдэл нь splitting гэдэг шагналд хүрэх 24 цагийн хугацааг тэгэлдэг. Жишээлбэл, та шагналаа 20 цагийн өмнө хүлээн авсан бөгөөд дараагийн шагналыг авахд 4 цаг үлдсэн байхад Ultima токен зарцаах эсвэл зарцаалтаас гаргавал шагнал хүлээх цаг дэглэж 24 цаг болгоно. Мөн splitting нь таны үлдгэлд smart zones байхыг шаарддаг гэдгийг анхаарна уу. Энэ нь ухаалаг гэрээний гүйцэтгэлийн төлбөрийг төлөхөд шаардлагатай. Бид 10,000 хүртэл smart zones-тай байхыг зөвлөдөг. Smart wallet app-а нээгээд Ultima logo-г тогшно. Та Ultima token-ийг бүх гүйлгээ мөн өмнө нь хүлээн авсан шагналаа харна. Нэгдсэн цоох дээр зарцаах дүрс тэмдгийг тогшно. Нэгдсэн дэлгэцээр та зарцаах боломжтой үлдэгдэл болон зарцаасан токеныхоо нийт ток харна. Токен зарцаахын тулд зарцаах төвшөрийг тогшно. Зарцаалт нь хоёр үе шаттай явагддаг. Эхлээд та Ultima токеныг бэлтгэн, дараа нь зарцаалт явагдана. Дараагийн нэгдсэн дэлгэцээр Ultima бэлтгэх дээр тогшно. Дараагийн дэлгэцээр танд зарцаах токены тоог оруулахыг санал болгоно. Өссөн дүнгээ оруулаад зарцаахад бэлтгэх төвшлөрийг тогшно. Дараа нь та пин кодоо оруулж үйлдэлийг баталгаажуулах хэрэгтэй болно. Нэгдсэн цоохон дээр зарцаахыг баталгаажуулах дээр тогшиж зарцаахыг баталгаажуулна уу. Үүний дараа та пин кодоо оруулж Face ID ашиглан эсвэл ухаалаг гар утсандаа Smart Defender хүргэж үйлдэлийг дахин баталгаажуулах хэрэгтэй болно. Та бүх зүйлийг зөв хийвэл токныг амжилттай зарцаасан болохыг илтгэх баяр хүргэсэн дэлгэцийг харна. Та токныг зарцаасан өдрөөс хойш 1 сарын дараа гэхэд зарцаалтаас гаргах боломжтой. Зарцаасан Ultima токны төлөө шагнал хэрхэн үсэх вэ? Таны токен зарцсан хэвээр байвал та өдөр бүр шагнал авах боломжтой. Шагнал авахын тулд хүсэлт гаргах хэрэгтэй. Үүний тулд Smart Wallet app-ийн үндсэн дэлгэцээр Ultima дүрс тэмдэг дээр тогшно. Нэгдсэн цоохон дээр splitting төвчлөгийг тогшно. Splitting-ийн тухайд илэмгүй мэдээллийг агуулсан дэлгэц нээгдэнэ. Дэлгэцийн доод хэсэгт шагнал хүсэх төвчлөгийг тогшно. Та нүдийг чагтаж, бүтээгдэхүүнтэй ажиллах нөхцөлийг зөвшөөрч байгаа баталгаажуулан баталгаажуулах төвчлөгийг тогших хэрэгтэй дэлгэц нээгдэнэ. Бэлэн боллоо. Та шагналаа авах хүсэлт гаргалаа. Та ухаалаг гар утсныхаа дэлгэцээр энэ тухай мессежийг харна. Splitting-д оролцож өдөр бүр шагнал хүсгээ мартуузай. Амжилт хүсье. Танд асуух зүйл байвал тусламжт хандна уу. Бид танд дуртай туслах болно.